хүн бүрийн амьдралд санаан дурамгүй гайхамшигтай өөрчлөлт ирдэг. Энэ бол аялла самс хандралын баяр баясгал юм. Түүнийг та зөвхөн мэдээд амсаад өнгөрөх биш, харин үргэлжлүүлж анхны алх маань зоригтойгоор хийх нь чухал. Мянган бэрийн аялал нэг алх маас эхэлдэг. Аялын тойрог, энэ бол таны нэвтрүүлэг. Нефтрүүлгийн ерөнхийвэн тэтгэгч Их Монголын нууц төвчөө нийгэмлэг Сүхбаатар хөлөг онгоцны капитан Адам дор жахтайгаа сайхан уулзаад энэ Сүхбаатар хөлөг онгоцны түүх ер нь хөвсгөл жирний усан зам тээвэр одоо хэрхэн хөгжсөн тухай бас энэ Сүхбаатар хөлөг онгоцны бас нэг эмгэнэлт хов зайны талаар бас яриа өрнүүлгээд орж ирсэн юм аа. Би бол одоо 1980 оноос хойш одоо энэ усан зам хөсгөл нуурт одоо ажил амжилтын гайгаа хэлсэн юм байна. Энэ Сүхбаатар онгоцонд бол мундаг хоёр одоо капитан механикууд байсан. Хойно Орос сурвалж төгсөн бат капитан, Пямсүрэн капитан, Пүрүүдэж механик. За тэр усууд юм би одоо шав. Яаж байгаад ах вэ штэ энэ сайхан хөлгөө онгоц ер нь ингээд живсэн бэ. Одоо энэ онгоц бол одоо би бол өөрөө яг ажиллаж яваад бид нар одоо буцаад явсан төлөвлөгөө социализмын төлөвлөгөө нормоор үйлчлэх юм бол дахиад нэг гисээр ороод 12 сар гарсан хойно ирээд одоо энэ хоолын мөс чинь их талаагаас нэг сарын өмнө хэлждэг. Аа тэгээд энэ дэ мөсө 20 см бол асуудалгүй зүсч эвдэж гэдэг байсан. Тэгээд тэр үед ч одоо одооноос биш маш хөдөн байдаг байсан. Тэгээд огцон хөвтрээд одоо бид нар энэ эргэж энэ дээрээс эргэж чадахгүй зогсоол ус газар тавигдсан нэгдүгээр, хоёрдугаар яг тэр үед доогуур нь одоо хил мөсний суурлт гэсэн юм. Тэгэ төмөсний янз бүрийн төлөвлөлт цуурлалтаас олж яг нь бас нэг цуурлалт өгсөн байх гэж боддог. Тэгвэл одоо нэг шин ус ороод бид нар ч өөрсдөө онгоцоо тавьчаад бидний гэр манай усан замын газар ханхт байсан. Тэгээ ханхт л бид нар нөгөө онгоцоо хашцсан байх. Онгоц чивхэд танаа хөлөө онгоцны баг энэ 20 дэх хүмүүс тэр үед яг ямар байсан бэ? Хэр их хүнд байсан та нарт? Онгоц чивчлээ дөнгөтлөө одоо нэг хайртай дотны хүн одоо хүс юм шиг санагдчихсан. Дотор л ерөөсөө маш их орч юмжсэн. Одоо манай капитан бол юмсэн гэдэг юмжсэн. Одоо ойлал газар одоо саордал юмжсэн. Энэ онгоцыг бол одоо гаргана гэж ёстой зүйлээч гээ. Одоо 300 хэдэн тооны нэг нь олсон яваагаас одоо яаж гарах юм бэлээ олон яригдгэл байсан. Манай одоо бат капитан болол бас гадна гэж оролж ирсэн. За энэ онгоц гараад ихэд одоо их сайхан сонигдж байсан. Одоо миний одоо амьдралын гараа хэлсэн. Одоо тэгээд энэ онгоц чинь харахад бол хэлэх одоо бол тохиол байлаа да. Тэгээд энэ онгоц бол одоо 30 жил гурван жиргүүлээ чирж баруун гурай аймгийн одоо бүхэл ачаавараар хангаж байсан мундаг онгоц одоо хийдэг ажлаа хийчихээд одоо их төр ингээд энэ зэрэгсээ зогсож байна. За энэ Сүхбаатар онгоцны одоо залуурын өр энэ том онгоцыг одоо зөвхөн энэ нэг жижиг энэ харагдмаар энээр л жолоод нь хоёр тийш баруун зүүн тийш нь гэл хөдөлгөн. За ийм үүрэгтэй байгаа. 200 морны хүчин чадлаа хоёр уурын хөдөлгөөртэй. Мод төлж өвн одоо талдаа л одоо 3-4 машин мод 500 куб метр модыг одоо өвж бид нар 1 сарын 10-аас 5 сарын 10 хүртэл тасарлах ууланд одоо бид нар бэлддэг байсан. Аа тэг 3 чиргүүлтэй. За нэг чиргүүлэн долгион чиргүүл 500 тонн уураа чаач нь хөсгөл чиргүүлэн 400 тонн урус чиргүүлэн 300 тонн шатхуун дэгсэрэлтэй. За энэ гурвыг гурвын нэг зэрэг хар араасаа 1200 тонн ачаачаа чирээд одоо 11-ээс 12 цаг одоо шүн дандаа шүний өгөх. Хөлсрийн бүтээн өндөр юм байна тийм. Өндөр шүү дээ одоо 1200 тонн ачааг нэг ус чирээд явчихдаг. Хэдэн километр цагийн хурдтай вэ? Оо энэ цагт бол одоо цаа нь 20 хүрэхгүй дээ 18. А энэ бол одоо ерөнхий капитаны өрөө. Капитан гэж мундаг хүн байлаа. Гямсүрэн капитан гэж мундаг хүн байлаа. За энэ тогооч өрөө. Одоо манай гэр бүлийн хүн энэ тогооч байсан. Ажилчдын хоол хийдэг тогооч. А энэ онгоцон дээр 20 ажилчинтай. Гачаар гэхдээ дөрөв. Тэгээ тогооч, үйлчлэгч, матрос, капитан гэхдээ 2 капитан явдаг гэсэн. Сүхбаатар хөлөг онгоцны зорчин явагч нарын одоо өрөөнд ороод ирж байна. Энэ тухайн үедээ нэг одоо зорчигч
хатгалаас ханх ороход 8 цагийн хугацаанд очино. Тэгээд 22 дөрвөл явдаг гэсэн юм байна. Цэргийн наар маягтай юм сайхан унтж амраад нэг 30 орчим хүн явдаг гэсэн юм уу да. За энэ талдаа болохоор одоо нэг уурын 100 хүн. Одоо маш их хэмжээний гал төлөө мод төлөөд за тэгээд одоо фаар өсөөд ирэх төр мотор дөг. За энэ мотор бол одоо уурын хөдөлгөөрт мотор 200 морины хүчин талтай хоёр тийм уурын хөдөлгөөр байна. За энэ хөдөлгөөрийн хүчин нь онгоц урагшаа. Гурван жиргэлээ тэгээд юм. За ийм байсан. Тэгвэл одоо намрын давлгаатай үедээ хэцүү хэцүү. Ярса энэ онгоц чи өөрөө унж усаад энэ фаар хөдөлгөөрч ус орж ирэл. Гачхарууд нь гадаа төлж чадахгүй. Галаа муу төлөх юм бол онгоц салхинд хөөгдөв чинь. Тийм учраас гачхарууд нь уяагаар уйтсан. Тэгэхээр уурахаа тоохол өөрөө орчих гээд байдаг. Очоод яг татгатаа л хаардаг. Уяа тавьж байгаа нь ямар учиртай юм? Өөрөө тоохол орчих гээд тавьчих. Түлэгчих гээд. Аа уяантайгаа бас татгатаад яг л тохируулаад суухны яманд очлоо мод шидлээ. Галаа нөгөө давалгаан чинь бас дайвалцаад суухныг орчих гээд байгаа юм тий. Усууд бол ерөөсөө бөлжөөд өгнө. Зарчиж өгч бол. Бидэнд одоо энэ сайхан Сүхбаатар хөлөг онгоцныхаа тухай хатгал ханхийнхны тухай энэ өнгөрсөн түүхийг сайхан амьдралынхаа тухаас ярьж өглөө. Урт насалж удаан жаргаарай. Тэгээд энэ сайхан юуруулыг тавья танд. За баярлалаа. Та нөх хүчгэсэн ажлын амжилт хүсье. За манай аяллаа баг байна шүү дээ. Хатгалаас далаа дээр ингээд дүнхэж яваад ирсэн чинь нэгэн сайхан аршаа дээр орж ирсэн. Энэ болохоор мэрэгний аршаа гэдэг. Ямар очиртай мэрэгний аршаа гэж нэрлсэн бэ гэсэн чинь энэ аршааныг уусан үед энэ аршааных нь одоо хүч чадал нь хүний биеийн хаан байгаа эмгэгийг олж одоо ангаадаг учраас энэ аршаа өөрөх тийм мэрэгэн аршаа юм байна гэж хэлээд мэрэгний аршаа гэж одоо нэрлэдэг ийм учиртай байна. За өнгөрсөн 7 хоногт нэлээ одоо намрын өнгөтэй цас ороогүй нэлээ хар өнгөтэй байсан. Сүүлийн 7 хоногт цас ингээд нэвсэтэл сайхан ороод ийм сайхан өвлийн цаг агаар дээр бид ингээд аялаа явж гээ. Хотоод одоо гиз дотор элэг гэдээ ерөөсөө бүх зүйл дээр тийм алдартай тийм сайхан аршаа юм байна. Одоо энэ сайхан хүүтэн тэгэхэд чи ингээд аршаа маань ингээд байж байгалийн их санам өрмөц одоо тийм тогтцтой сайхан газар бид ингээд аялж гинэ. За нэг имерхүүл аялд явж гин да. Засан дээр ингээд далаа дээр ингээд машинд яг хөт их гоё одоо түшигтэй гэж ярьж байна. Мөс хөлдсөн үед далаа дээр явах бол бас хэцүү байдаг гэж ярьж байна. Жохон болгоомжтой явахгүй бол ер нь бөхс ер нь нилээ шидэлж шүү. А энэ нөгөө цагаан хэлнэ шүү дээ тийм. Нөгөө мөс хоорондоо уулзаад овоож басаад тийм. Эхлээд харгасан байгаа юм. Хоёр таасаа ингэж мөс ингэж хөдөх явцад овоогоод одоо илүү гарсан одоо овоос хэсгүүд нь ингэ хаграад одоо ингэж тогтсон байдаг. За энийг бол одоо цагаан хэл гэж одоо нэрлэдэг. Нийт аялагчд манаас энэ байгаль дэлхийгээ хайрлаад хөвсгөл далайн ээжээ хайрлаад өөрсдийнхөө ч гэсэн аймнасаа бодоод маш их болгоомжтой нэхур аялаарэ гэдгийг бас та бүхэндээ хэлье. Тоноглсон юм шиг ингэж харагдаж идэг өрх гэж одоо хэлдэг. Тэр өрн болцсон өрх бол юм болцсон хатгал талдаа бол нэлээ байдаг. За хар хил гэдэг нь болохоор хоёр талын мөс бол голоосоо ингээд салаад голоор нь ангал үүсэж байгаа. Тэр бол ер нь хамгийн аюултай гэж одоо хэлж байна. За бид нар биш үү ингээд далаа дээр явж байгаа. Яг миний одоо энэ зүүн гар талд байна шүү дээ ингээд. Зарим хэсэг нь ингээд тоноглсон юм шиг ингээд хөлдөөг юм шиг ус ингээ харлаад харагдчих. Ер нь хөлдсөн байгаа гэхдээ хөлдөөг юм шиг. Бас тийм амар айл биш юм байна. Ер нь бол бас ингээд нуруугаар хөрдөх гэж юм уу. Бас нэг тийм ингээд гинт цөмөрлөө гэж бодход чи ингээд энэ доошогоо хөлгөө ус байгаа шүү дээ. Бас л тийм амар айл биш. За одоо л бид нар ингээд далаагаасаа гараад ингээд хойрой газар ингээд шорон дээр гарч ирж штэ.
бас л тийм амар айл биш байж шүү. За та нарыг хардаа. За надаагаас одоо ингээд Ринчил төмөр рүү орох зам руу ингээд уул руу ороод ирчлээ. За одоо бол айх айл байхгүй. Ингээд сайхан явнаа. За ингээд айлж ашаг уулцж гээ. За баяр та сайн ороо. За маш их баярлалаа. За баяр та сайн. Манай энэ Хөвсгөл нотгийн хатгалын нөхдүүд маань бидрийг ингээ сая далаагаар гаргаж өгч байна. Сая би бас нэг хэсэг жоохон айлаа. Та хэд ч нэг жоохон төрөглөөд төрүүлээ явцсан. Би нэг дороонор жоохон дүрс авч жоохон хоцроод явсан чинь нэг мэдсэн чи ганцаараа үлдчихсэн. Миний зүүн талд байж та ингээ бүр ингээ хар хард шиг харагдаад бүр ингээ нуруу бүр ингээд ус босоод бай айлаа шүү дээ сая. Яана нөгөө хэдмаас хэдээсээ яачлаа гэд. Тэгээ би та нарыг чинь нөгөө дугууны мөр харах гэсэн чинь мөсөндөө дугууны мөр байхгүй. Бүсгэл далаа дээр цаг нь олоог байх далаан тэрэг хийх юм болов мөс цөмөрөх одоо нимгэн хөлдсөн байх юм болов хавар намартаа тийм ослоогоо их гар. Ер нь дээдлэн мөсний зузаан хэдэн сантиметр хүрвэл аюулгүй гэж тооцож болох бай. А ер нь 60 сантиэс дээш хөлдсөн байхад ер нь машин гардаг. Бас нимгэн хөлдөх газрууд бий. Хаур байна. Одоо саяны өнгөрсөн тэр хар усны ам гэдэг байсан. Тэнд бид нар чи одоо тэр нэмгэн хөдлөх газруудын сая бид нар чи тойроо тойроод явдсан шүү дээ. Тэр ажигласан болов те. Бид нар бол яг нөгөө мэдхгүй болохоор тэнэг хүний дотор ууж юм гэдэг шиг та нарынхаа араас дагаал яваад байгаа байхгүй. Тэрнээс иш яг мэдхгүй ингээд үзэгчтэй жишээлбэл аа ингээд өвөл ингээд дураараа явдığımа гэдэг шиг ч юм уу те. Ингээд явна гэдэг бол байхгүй байх шүү нөхдөтэй. Одоо би бол эртээ сайндаа сая машин бариад энэ Хөвсгөл далаадыг үр явцсан биш шүү. Одоо энэ хоёр найзынхаа бас тос дэмээр сайхан аяллаад. Тэгээ та хэдэн манаас нэг нарны галтаа дээр бас сайхан ингэж буцтаа. За баяртай бүгдээрээ. За би төхний үед ингээ Ринчин лүмб явах замд бол бас зам бартаа маш их байна. Одоо 7 цаг өнгөрцөн. За хуучин цагт бол ер нь далай одоо хөлдөөгүй байх үед 240 км замыг 10 гаруй цаг 12 цаг давхиж явдаг. За 100 бол бас бороо ороод нэлээд байгаль цагаагаар замын нөхцөл байдал хүндэрсэн үед бол баг хон жүнжиж очдог ийм зам байдаг. За бидний хувьд бас сая далаагаар ашиг инкер асар их цаг товчлоод үндсэндээ бол одоо 42 км зам бол үүнд үлдсэн байна. Манай нөхдүүд маань урд бидний замчлаад байгаа одоо энэ Nissan Patrol явж байгаа. Ер нь замаа сайхан үзээд одоо ер нь гээд хооронд зөвлөдөд ингэж явж байна. За замын нөхцөл байдлыг үзлээ. Ягаад бас ингэж нөхдүүд ингээд замаараа ингээд юм ах шалгаа зогссон бай гэсэн чинь гол ингээд хөлдчдөг. Гол хөлдөхөөр их тийм амархан ингээд мөсөндөөгөр явж байгаа юм шиг хүмүүс бодоод байдаг. Гэтэл зарим газар дээр ингээд ус орж ирээд халиагүйгээд ингээд ороод ирдэг. Тэр бол маш их аюултай. Халиагүйсэн газрын одоо гол чинь ингээд бас гинт цөмөрөх бол аюултай байдаг. Нуур бол нэлээд хөлдсөн байлаа, далаа хөлдсөн байхад гол дээр бас халиагүйгээд ингээд оо хагас дотоо хөлдчихдэг учраас хэцүү. Голыг бол бас зарим үед бол аялагчид сайн мэдхгүй ингээд далаа хөлдсөн байгаа юм чинь гол гайгүй байлгүй гэдэг ингээд явчихдаг. Энэ бас аюултай байдаг юм байна. Ерөнхийдөө энэ аяллалыг бол ер нь заавал өөрсдөө явж ижил энэ аяллалын юм зовлон юм байд юм байна. Аяллахын бас хүнд хэцүү зүйлүүд юу байдаг юм байна гэдгийг номноос уншиж биш өөрсдөө аялж ижил одоо мэдэрд юм байна да. За сайн байцгаана уу? Та яасан сууч уу? Патролоороо татах юм ба штэ. За өнөөдрийн хувьд бол бид нэр Ринчин лүмб суман дээр очиж сайхан хоноглоод тэгээд тэр авийнхаа сайхан зургийг сайхан аваад тэгээд маргааш таа бүхэндээ бид нэр аялаа үргэлжлүүлнэ. Мэдээж Ринчин лүмбийн одоо байгалийн үйл цагийн одоо гоо үзэсгэлэн байгалийн сайхан гэдэг бол үгээр илэрхийлэхээ аргагүй сайхан байх. А тэр үед бол бид нэр байгалийн маш гоё гоё зурглалууд хийх гэж байгаа. Тэгээд цаашаа ингээ аялал
үргэлжлэх болно. За одоо гарна уу? Нөгөөдөө талруугаа гарчихсан чи. Аялын тойрог нэвтрүүлэг Төвсгөл аймгийн Эрэнчил зүүн сум дээр ирсэн. Маш сайхан газар ирсэн байна. Энэ одоо Жаргантын голын одоо төрий гэж одоо хэлдэг. За төрий гэдэг маань одоо манай дарахад ард дүм маань юу гэж хэлдэг вэ гэхээр голын их энэ сайхан газрыг төрий гэж одоо хэлдэг. Төрий буюу одоо тарайн төрөө төрий дээд их гэсэн утгатай. Энэ газар дээр одоо хүрлээ ахтайгаа уулзаад ард дүмнийхаа яс заншлын нэгэн хэсэг болсон дарахад дуугаа ингэ дуулах гад сууж байна. За хүрлээ хаа. А сайхан үйлч нь та. Сайхан үйлч нь та нар сайхан үйлч нь. За та бид нар шүү дээ. Одоо бид нар ингээд нэх гой дулаахан зогсож байгаа бодоч одоо яг бодит байдал дээр хасагт 40 градусын хүйтэнд байж байна. Гэхдээ Монгол хүн чинь өөрөө энэ сайхан хүйтэн газар хүйтэнд ингээ байхаар хямар сэргэж байна. Үнэхээр сайхан байж байна. Жаргант гол гэж ярьдаг. Энэ бол одоо энэ харцгот гэж ярьж байна. Энэ харцгатын ард талаас нь урс шундурч гарсан. Яг бодвол одоо энэ дээр үеийн усуд энэ нэг одоо нэг ихсаар жаргалтай л гэж үзэж байгаа. Жаргалын орн л гэсэн утгатай юм байна шүү дээ. Тийм ч учраас энэ арга түмэн энд ирээд игээд идэндаага жуугаад уулзаж өчөрч яриад сайхан биш яваад. За энэ ард бол одоо миний бөөр нуруу өвдөхөд буцуулгаж одоо хатааж хандалж өгдөг балган гэж ургасан өвс байдیں۔ За тэгэл тай харгана гэж байдیں۔ Шар навчтай. Тэр нэг уурсгаа гэлгаагүй. Бас модны улаан холцос бас чанж ууж байгаа. Холцсон цай гэж байна. Бага холцсон цай бий. Лаос идэв. Одоо. Эрэнчил зүмбгэд одоо энэ сумын нэр ямар очиртэй юм бэ? Эрэнчил зүмбгүй гэж байд. Аа зөв. Цагаан нуурын цаахан тал Эрэнчин төмбөний төгөөс харахад ил ганцтай тайг бий. Аа зөв. Эрэнчин төмбөө л гэдэг. Аа уулынхаа нэрээр. Уулынхаа нэрээр. Энэ нутгаа нэрлсэн юм байна шүү дээ. Нутгаа нэрлсэн. Аа зөв зөв. За манай нутгаа одоо Жаргант хол төрөө гэдэг энэ сайхан харалж үсттэй амьд устай булаг шандтай сайхан нутг. Шаргын голроо голоо цутгсан хүнэстгэ хоолой гэж байд юм. За тэрэн зохиасан бас манай Хуучин одоо дарахад нутгаан мартагцсан дуу гэдэг ийм дуу байгаа. А энэ дууг бол хүнэстгэ хоолой шавар гэдэг манай соёлын төвөө дарга аттор гэж хэлдэг. Тэр их бас судалгаа төвхтэй юм шүү. Хүмүүс чихтэй саарласан холвертлж хэлж чад хатхой хүнсдгээ хаалаа шавртлаа хат талч хэлж чад хатхой сэр салтэй саарласан салтлч хэлж чад хатхой сэрхэнэ нонове шавртл шигэтлж хэлж чад хатхой манай аав урлаг судлаач
Уртын дуучин Салийн Цоол гэж их сайхан хүн байсан юм. Монгол ардын уртын дууны талаарх маш олон ном тавьхмал гаргаж ирсэн. Зэг ингээд аавынхаа судалж ирсэн, явж ирсэн газраар би ингээд аялын төрөл хийгээд бас тантай уулзаад ингээд архад ардын уртын дууг сонсоод ингээд явж хахад таны хоолой ямар сайхан юм бэ? Энэ одоо сайхан байгаль хангаад дэлхийдээ таны хоолой бол өстой үнэхээр сайхан. Энэ утгаас л юу нэг сайхан дуу гарах юм болов, энэ сайхан хөг аялгуу гарах юм болов гэж одоо надад их санагдлаа. За. Таны дууг сонсон чинь би сая дууг чинь сонсоод ингээд жаргантын голыг хараад байж хахад бас л тийм хөн гонёг төрж илаа. Нэвтрүүлэг хийгээд ингээд явж хахад бас миний аав маань бас амт зүрүүн байж исэн бол бас нэг зүйл хэлэх байсан байх гэж бас бодогдчихлаа. За уртын дууны хувьд жишээлбэл голцоо ямар одоо сэдвтэй дуунууд зөнгөлж байна? За манай нутаг төвтэн дуу гэвэл урд 20 жил сардаг наадалд одоо сурнагтай хөрн тайг гэгээд энэ нэг энийг магтаж одоо дуусан дуу байдаг. Тэр шаргын голог холбсон хүнстгийн хоолоо гэж усны ёг дуусан тийм дуу байдаг. Талба шарга гэдэг одоо өөр дээр үеийн уламжлалтай сайхан дуу байдаг. Тэгээд янз янзын дуунууд зөндөө үртэн дуу. Залуудаа зүгээр одоо морин дэлдээгээр явахтад тал дотор дуулж л байсан. Одоо хошин шог дуу байна. Хол хоёрын янз янзын дуу байна. Нутгуса багтсан дуу байна. Гаднаас хүн ирээд тэр дарахад ардын одоо хүмүүсийн дунд дэг соёлтой байж чадахгүй болох юм бол одоо онгоонд ордог. Тэр хүн буцахтаа шок хошин одоо хид хидэн дуутаа болоо боцдог. За сайхан байгаад ирдсэн ч гэсэн тэр үнийг бас магтсан гой гой дуунууд одоо гараад ирдэг. Яг шог дуу гэдэг юм аа яг ямар учраас одоо бий болдог дуу байдаг юм бэ? Аа шог дуучтай янз янз л байдаг тийм. Яг хүний яг юу голцоо шоглож дуулж байна. За одоо дарахтууд ирээсээ тэгээд баг зохиан зохиан дуулж өгдөгч тал бий. Жишээлбэл нэг айлд очиад одоо хол хоёр явдаг ч юм уу, хонож өнжиад явдаг ч юм уу, ингэхээр чинь одоо бас янз янз зэн зохиан бүтээгээ дуулж өгдөг. Хил аманд орж штэ. Аа тий. Янз янз айлд очиад. Сайн талаас нь ч бас дуулна. За. Аа. Тим тим шок дуу олон бие манай энэ дарахт нутгад. Нийслээс ирсэн гоо инглээ. Чихэн хөлдөгөөр буцлаа гэх сайхан дуу гарна тий. Болгон хэлэн хочлон дуугдсан янз янз үйдээ. Тийм байна. Сайхан байна. Тэгээ өгтө та нөхдөг бол энд ийм сайхан ажил амжилттай явж явагдаж байгаа нөхдөд тий. Янз янз энэ хочлсон барьс юм бол бид ярихгүй л тий. Сайхан магтуу дуу хийгээд магтаад дуулах нь шүү дээ. Сансан хэрэг зөв бүтлээ сайн яваад дуусаараа гэж хэлээд дарга бол одоо баярлаа шүү дээ. Тий. Энэ сайхан нутагт ирсэн ч бол ингээ нэг өөрийн гэсэн дуутаа болоод буцсан дээ сайхан л байна тийм ээ. Танд бас их баярлаа. За баярлаа. Би ч та нөхөд баярлаа. Ямар уран одоо зүсөт та бүхэнд одоо миний зураг гэрийн тэгэл төгөх интент гархал янзтай болчлаа да энэ гадаад дуутаад. Таны энэ дуу чинь одоо Монголын ард түмэнд бас одоо энэ манай аялын нэвтрүүлгийг үздэг гадаа дотоодын олон найз нөхдүүд байж байгаа үзэхэд манай Монголын одоо өв соёл гэдэг бол хаанч давтчихгүй сайхан байдаг. Би бол сая өнгөрсөн жил Баруун Таван аймгаар явсаад зөндөө олон сайхан зүйлүүдийг үзээд явж идэг. Тэнд нэг сайхан Эрдэнсийн арал нээгээл явж идэл одоо энэ одоо Эрдэнчин лүмбэд анх удаагаа яриад бас саний дуу хоолойг сонсоод энэ сайхан байгалийг хараад ингээ хүний сэтгэл бол үнэхээр хөдөлдөг юм байна. Одоо үнэхээр тэр Монгол ард түмний байгаль соёл ёс заншил үнэхээр сайхан байд юм байна. За танд бас ингээд амжилт аж ахуйг хүсье. Тэгээд за та нарт бас дуугаа сайхан дуулж энэ хангалт хийгээ ард түмнээ сайхан уяраж аваарэ. Тэгээд за баярлалаа. Та өхөнд ч ажлын амжилт алтан шор зам үлзэг. Баярлалаа. Баярлалаа. Нефтрүүлгийн ерөнхийвэн тэтгэгч Их Монголын нууц төвчөө нийгэмлэг. За бид одоо монголчуудын маань сайн мэддэг хорд сардгийн нурууны одоо баруунхан талд ирдсэн зогсож байна. За манай хөвсгөл нутг бол үнэхээр одоо сайхан өргөн дэлгэр олон сайхан үзэх арга уул ус ихтэй ийм нутг аа. За үнэхээр хүүтэн ч үдэ. Одоо энд бол одоо хасах өнөөдөр 40 хэмтэй л байж байна өнөөдөр. За одоо зуныхаа үлрэлд бол одоо манай Эрэнчин лөмбөд бол нэм 25 градус. За ингээд аваад үзэхэд бол одоо хөвсгөлчүүд бид нар ч одоо халууныг халуун гэхгүй, хүүтнийг хүүтэн гэхгүй их тийм басан зогсох амьдрах чадвартай ийм л ард түмэн гэж
хөдөлмөрлөхгүй бол одоо гар хөдлөхгүй лам хөдлөхгүй хөдөлмөрлөхгүй хөлтөнд даарна гэдэг чинь л одоо энд байна шүү дээ. Хүн төрлөختөн монголчууд ер нь үүссэн цагаас өксүүлээд одоо хань бараа болж явсан ийм сайхан нохоо. За энийг одоо энд нутагтай амьдрын суугаа хүний их хэмж дүүдээ одоо ингээд билгэлж байна. За их баярлаа. Монгол нохоо харахаар ягаад ч юм бэ тийм нэг нүд нь их ухаантай. За манай хилчлэн сум бол одоо эрт дээр үеэс энэ дарахтууд одоо амьдрын нутгшиж ирсэн. 1600 оны үед анх өндөргийн зан озор тэн ойн иргэл гэж нэрлэгдэж байсан энэ дарахтын хөмсөдийг заг байдрын хөрөн мэлчирт маш том чуулган болж тэр чуулганд ойн иргэдэг одоо удирдах байсан. Хотготын эндэн бэлийн хөв бэлэг ноён хотгддаг хүн өөрийн биеэр очиж оролцоод энэ ойн иргэд гэдэг энэ дэлгэрийн хуулын ардал хош уян нутга шав болгон байсан байт. А энд анх тугаар ууж явсан нам бодогт. За энэ цагаас хойш ойн иргэд нь миний дархан шав болсон болох болно аа гэд. Дархан шав гэж нэрлэгдсэн. Ингэсээр энэ цагийн одоо илгэдэлд явсараа дархад гэж нэрлэгдсэн. Манжийн даралт байх үед энэ хөх цэнхруулын уурталтараа манжийн хайч харуулаад тавиад энэ нутг руу манж чулаг оруулдгүй байсан уулаад тэнэ. Яагаад гэвэл энд богдын дархан шав нутг байгаа гэж хэлээд нэг юмсандаа хил хязгаараа хайч хамгаалж ирсэн. Одоо харуул занг яа харуул занг нь одоо яг энэ хөх цэнхэр уулын урталтаар байсан. Тэд манж чул хал монголчууд тэр цагаас хойш энэ уулаг хордог. Хорионы юм бол хордог гэсээр аваа тэр нь хордол сардаг гэж одоо нэрлэгдээд одоо 5-600 жилиг авч байгаа. Уг нь бол хөх цэнхэр алтай гэж одоо Сиану нуурын үргэлжлэл алтан нуурын одоо үргэлжлэлийн хаглар уул шүү дээ энэ бол. Тэгэд энэ нэг хордол сардаг гэж нэрлэлсэн юм саахан түүхтэй. Ихсийн газрыг бас манайхан бас цээрлээд одоо их хориг гэж хэлдэг. Яг одоо энэ чинь хоригдж байна. Нийшээ бас ариун дагшин газар янз янзын одоо хүмүүсийн мөрийг ишгэхгүй өнгөлцөгтэйсэн, халдахтайсэн одоо гадны цагаашдыг энэ газар явуулахгүй гэж. Нэг өсөндөө дарахад ард түмээ нэгсэн хил хязгаараа хайрлаа хамгаалж ирсэн. Харуул цан хийжсэн энэ хард түмнийг одоо өндөргийн маань одоо дарахад том гэж сайхан дархалж хэлсэн юм байна шүү дээ. За баярлалаа. За та нарт ажлаа амжилт хүсье. За. Энэ ястаа сайхан танд баяр үргэлээ. Энэ сайхан та нарт бас ажлаа амжилт. Нохоо шидэ 5 тэнгэрийн 1 гэж ааш төг. Хүн хүн ата 5 тэнгэр гэж ярьдаг тэрний нэг нь нохоо 5 тэнгэр. За хэдүүлээ хөдлөх үү дээ. За тэгээ. За. Тэгээ манай баг хамт олон Өсгөл аймгийн Цагаан уур сумаас цаашаага одоо 30-40 км яваад зүүн тайга дээр орж ирээд Ганбатахтайгаа уулзаж сууж байна. Тэгээд Ганбатаха та манай үзэгчдэд болон бидэрт ингээ зориулаад энэ цаа бугыг өштэй малхад одоо хэр арчилгаа шаарддгийн бас энэ өвлийн хүүтэн тийм ээ 40-50 градусын энэ хүүтэн хэмт цаа буг одоо хэрхэн энэ байгальтайгаа дасан зогцсон амтэн байдгийн. Та бидэнд бас яг нарийн зүйлийг ингээ хэлж өгөх үү? Одоо энэ цааш одоо өвлэн одоо ямар ч одоо хөвтөн одоо 40-50 градусын хөвтөн байсан ч гэдэг. Ажирахгүй, дагарахгүй энэ одоо хамгийн гол энэ өвсөндөө. Одоо энэ өвс бол маш их одоо дулаан барина. Нягт байна уу тийм? Нягт. Дотхи одоо хөвтөн нягтэр байдаггүй. За. Энэ тоорэ. Одоо энэ цаснаас одоо ямар ч одоо гүнжигээ одоо метр шахам цас байсан ч юм. Наадгээ тавчаад ингээд талтгирчих гол хамгаалдаг. Тэр одоо зэрцээ гэдэг байхгүй тэнийг. Зэрцээ. Цас нь чигдэхгүй юу? Тоорэ. Чигдэхгүй одоо та энэ ч нэгэд цаасан дээргээ тавьчих жоохон гэж сарвэж байна. Аа, тоорэ нэг гэж сарвэж байгаа. Сарвэж жоохон гээд сарвэж байгаа. Эзлэхүүн томтой болох юм биш үү? Тэгин. Жижиг цааш ба том цааш ер нь одоо хөвдөнд бол ер нь дарахгүй. Харин зуны хаалганд бол яри тесвэр мөн одоо ялаач юм. Зуны хаалган үед ерөнхийдөө
одоо алс хол ялаашаа мал багтай сэрэн газар очиж байна. Уулынхаа одоо таг өрөөр таг одоо аль болох сэрэн газар л очиж байна. Яг өвдө одоо энд нэг 15 6 айл байна. 100 20 гарын 21 гарын өрөх бай. Туслана. Манай цаагаад энэ урд нь отарт байж байна. Яг одоо нэг цагаан цаар дэх хөнгөт болно. Хаа залууч одоо бууж ирж байгаа. Одоо тэ утгагүй бат эргээ доттортаа орж явна. Одоо дөрөн сараас ийгээд одоо хавжа цаа төлөх газар байгаа нөөж. Төлөх газар бараад. Бид нэр одоо нэг 100 болохоор одоо энэ цааны ясан өрөө байна энэ. Тий. Ясан өрөөр одоо нэг гар урлын бэлэг болсон юм дээр сүвнэр юм хин залууч. Оо зөө. Тэрэг гадаа дамжуулчих бас борлож бол татвар хэмжээнаас орлого олж авна. Их номхон дөлгөн амт юм байна шүү дээ тийм ээ. Оо номхон дөлгөн амт. Этэр нь одоо намар орооны үед жаахан нэг аашны өөрчлөлт нь борцож байгаа одоо энэ номхон дөлгөн. Ана орооныхоо үед өөрчлөгдөж байна. Этэр бухан. Аа этэр бухан. Мөргөх хазаг хайр хөшлөх тийм ярда байхгүй ч та номхон дөлгөн амт. Цаатан хүмүүсийн нохоо одоо манай Монголын одоо Монгол нохоо гэж ярддаг банхар гэж ярддаг шүү дээ. Энэ нохоонуудын хооронд бас ялгаа байна уу? Тэр нохоо чинь нэг одоо нэг урт төс байх халцгаа халцгаа шүү дээ. Тийм. Тэнд одоо тэрүүс чинь ингээд цаашмасаар явах одоо нэг цас. Монгол монголч үсээ өтөн урт төстөө жааж бас. Цас их тагаад байгаа юм бол нэг өшөнд нь цаашнаа алдаад шаарглаад хөлдөөд хөлдөөд ингээд гэцэх юм даа нэг юм одоо шаарглаад мөснө төлөд бас явах боломж нь таруу. Цаа буг маань хэд төрлийн ургамал идэж байна. Тэгвэл одоо нэг одоо шулан хөвд тэрэгэл идэж юм дангаан. Эдгэр шулан гэж ярддаг одоо та нар бол хөвд гэхэв. Бас нутгийн нутгийн онцлог үгнүүд байна тийм ээ. Аа. Зунда одоо бас бугийнх нь одоо цусын өвөр нь бас унаад ирэхээр цусын өвөрөө бас боловсруулах уу? Уу авахгүй. Цусын өвөр авахгүй. А цусын өвөрийг бол тайрахгүй. Тайрахгүй. Буганда их муу юм шиг байна тийм ээ. Одоо тэр чинь их биений одоо баг ихэнх цус нь одоо зун тэр цусын өвөртэй байж байна. Өвөртэй байж байгаа байхгүй. Одоо нэг цусны өвч одоо 100 ургалтын гүйцэн одоо 7 8 сард бод жинхэнэ ургалт гүйцэн. Энэ бол одоо энэ вага одоо 2 настай одоо дунгай. 2 настай дунгай. Одоо дараа хавар одоо тэлэх цаа. Тэлнэ гэсэн хавар. Хэр гадаа одоо хон хэм бол чон дэвт хаяалтай. Одоо яагаад гэж ууж байна гэхээр нэг одоо бас чон нохон хамгаалаад чин өдөр бол ингээд өдөр үгүй чартаа яв. За зөөлхөн давна. За. Дөрөөгөө дөрөөлөх үү? Аа, тэрэ. За. За. Жинтэй байна чи хатац дарга. За тэг. Жинтэй байна. Жинтэй байна. За би юунаас байна? Ой. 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 Йой. Чиш. Яса нам онд. Яа. Гайгу гайгу зүгээр. Энэ нөгөө юу нэ? Эмэл нь яачлаа? Энэ юм. Аа, сул байдг юм уу? Намаг ер нь даахгүй байх шиг байна те. Бисе онжиг авсан уу? Гой яса гой гой гой. Пад гэдэг ер нь нэг Тэ норм урсан шээ. Яс бол шээ шарк гэл дугарч шээ. Таа чи аятай хорон үндэ байхгүй. А? Их хорон үнэн, чанг үнэн. Харин тийм бай, чанг үнэлээ. Би бас нэлийн юм зузаан дахтай тулдаа ер нь зөөлөн газардлаа шээ. Амар эдвшэн. Ерөнхийдөө нэг цаан дээр шээ энэ багцаагаар нэг 60 70 кг-тай одоо хүүхдүүд 30-40 кг-тай хүүхдүүдэд бол ерөнхийдөө унаад явхад өдөржин зүгээр. За над шиг ер нь жоохон маритай нөхдүүд бол бас хамаагүй тэгж олон цаг явахгүй байна нэг. За нэг үдчихээ. За ер нь жоохон юу унахаар шинч жоохон урагшлах уу? За тийг. За. Ба. За ер нь бали доо. Оо за тийг. За ер нь юу юм байна а? Нөхдүүдээ уучлаарай. Цаа уна гэдэг бол бас урлаг юм байна шүү. Над чих хүн бол бас ингээд шууд нийслэх үү.
нийслэл хүч царайлаад орно гэдэг чинь тийм байхгүй. Тэгвэл имэйл нь юу юм бэ шүү дээ? Эвэрэнд намайг урж болох уу? Оо за. А тийм байна. Харьсан сул байдаг юм байна. За. За би ер нь буу яха. Ер нь буу. Ер нь буусан дээр юм байна. За тийг. Энэ тал руугаа буух уу? За тийг. А бас их амар эд биш шүү. Биш вэ, биш вэ. Хотоос ирсэн нөхөр цаанаас унлаа гэдэл шоолуулаад бацах юм байна шүү дээ. За за. Ах нөгөө юугаа үзэхгүй хойлоо. Нөгөө сэтэртэй цааныхаа зургийг очиж авах уу? Цаа сэтэрлээ учраар ижил зэрэг зэрэг хамгаалах одоо тухайн эзэн хүн тэр одоо тухайн одоо гэр бүлийн одоо тэр одоо том хөгшин нартай хөөхд багчаа тэр нэрг ор одоо сайн одоо бүгдээ надаа ноён нуруу бүх юм бас харж тээж явна. Тэр хүн яг тэр айлын одоо гал болсон нэг ясна одоо эзэн гэсэн байхгүй. Энэ сэтэрнийх нь алтан шаргал өнгө, энэ хөөх өнгө, энэ ямар одоо утга бидэгтэй байдаг юм бэ? Олон очир утгатай юм. За. Одоо нэг одоо шар нь одоо энэ одоо хөрс алтан дээр гэж нэг алтан шар өнгө утгаар нь. А хөөх өнгө нь болохоор одоо дээд тэнгэр одоо энэ. Дээд тэнгэр. Тэнгэр. Хөрс алтан дэлхий дээд тэнгэр. Энэ сэтэрсэн малт одоо гадны хүмүүс хамаагүй хүрч болохгүй тийм ээ? Болохгүй. Хамаагүй ийж болохгүй. Эзэн хүн. Эзэн хүн л зөвхөн. Тэр одоо тэр отон одоо энэ цааны эзэдэд бүгдээрээ гаршуулна. Өөр хүн болоод байна. Яа, оролдохгүй. Би зур тэгж бодоод байгаа. Одоо гадаадын жуулчдыг ирэхэд нэлээ өндөр хэмжээний төлбөр авдаг. Тэгээд яг тэр одоо эртний дээр үеийнхээ хоч хонроо өмсөөд та нарын бас амьдрал их энэ дэлхийд бол ховор шүү дээ. Одоо Финляндд байж, Канадад, Монголд одоо энэ цаашаага Якут тий. Юу ч гарын 5 хуруунд багтахаар амьдралын санын хэм маяг байж байгаа шүү. Тэгэхээр нэлээ өндөр үнэтэй байхгүй бол энэ тэгжээж бас танаас ах амьдрал сайжирчиж явах ёстой маа гэж би боддгий шүү. Зөв зөв танаа бодлоо зөв аа. За баярлалаа тань. За зөв баяр. Жаа уу 10 мэт гэж орд гэлдэ ба. Мөн ч юм ари шаарчлаллаа. Таштан цаг. Яриар таштан цаг дөрөө. Дөртөө нааж. Дөртөө нааж гараад бас ятв дээр урлаар. Гамбатхаа. Игч сая юу гсэн бэ? Одоо хөвгдөд минь энэ халуун хоол идэрээ одоо. Халаас явж ирсэн халуун хоол идэрээ одоо гадаа их хөвгдөн байгаа шүү. Сайн халуун хоол ид гэж. Оо за. Энэ юуны махаар хийсэн? Энэ одоо цааны махаар хийсэн. Оо цааны махаар хийсэн. Игчээрээ сайн ойлгохгүй байж шүү гэчээ. Уужлаарай та. Зүгээр зүгээр. Би туваагаар хэлээ. Хийх үү? За за баярлалаа. Үгүй ээ. Баярлалаа. Энд талбараарэ. Энэ Хова хил дотроо бас олон аялгууд байна уу? Байлгүй яа. Бас хоорондоо зөрүүтэй бас байгаа юу тий? Уу энэ бид нар дотроо Оросын туваа тал зөрөө. Аа зөв. Аа. Монголын туваа Оросын туваа юу хоорон. Бас жоохон зөрүүтэй. Зөрүүтэй яа та бид нар нөгөө Монгол олон жил болсон болохоор бас ариу. За сайхан болцгоорой бүгд. За сайхан хаалаа. Сайн байна уу гэдгийг одо тува хэлээр юу гэж хэлж байна? Шиларек. Шиларек. Аа. Баяртай гэдэг. Өөрдөн баярлаг. Баяртай гэдэг ингээ яа. Баярлаг. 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 Аа за. Аа сайн байна Шиларек. Аа. Шиларек. Баярлаг. Хоол хийх биш ээ. Хоол хийх биш ээ гэдэг чинь. Биш ёо. Хоол хийх биш үү? Хоол хийх биш үү? Аа. Э энэ юу гэсэн үг вэ? Хоол хийх биш ёо. Хоол хийж өгнө гэж. А хоол хийж өгнө гэсэн юм байна тий. Хоол хийж өгнө гэ. Би хоол хийх биш үү гэх юм би.
сайн ойлгохгүй байгаадсан байхгүй юу? Цаана одоо 11 сар ажиллаад цаана нөгөө хүн шахахгүй дээ. Хөгшөрсөн, нашаа хэрсэн одоо тийм цаана одоо хүн тавна. Гэтэ тэр болгон цаана одоо хүн шалтай байхгүй дээ. Яг нашаа хэрсэн цаагаал авна. Энэ хүүтэн хасах 45 гмийн хүүтэнд цааны мах ихэд юм дулаахан байх уу? Дулаан байлгүй яваа энэ одоо халуун чанартай. Халуун чанартай. Хүүтэн чанартай юм бол энэ чинь одоо царцаа байна. Энэ чинь тийм биш. Жохон жохон хүүхдүүд толгоо нь өцгөн зүгээр энэ дан юм жижигхэн одоо нэг юм ийм жохон жохон юм нүмерцэн гэл хасах 30 хэдэн хэмээ хүүтэн дээр тоглоод байж байдаг. Бид нар чинь ингээд зузаан хавцтай даарад байдаг. Аа. Бас цааны маханда байх шиг үү тий. Цааны бас нэг одоо багаасаагаа дарсан орчиндаа дарсан байхгүй бас. За чамаа хин гэдэг юм бэ? Тэлмэн. Хин гинэ? Тэлмэн. Тэлмэн. За чи хэдэн настай? 6. 6 настай. Чи даардгүй мүү? Айл гарын барьж үзье. Гүй нэрэ. Хүүхдүүд би 32 градусын хүүтэнд байгаа шүү үзэгчтэй. Бүр одоо манай машины гараас 32 зааж байгаа. Тэгэхэд л одоо 32 градусын хүүтэнд одоо данц амцтай ардаа ингээд хүүхдүүд тоглож штэ. Гутал нарыг хөөрхи. Баг байхад бид нар ингээд тоглоддаг л байсан да. Би одоо хөвсгөлийн хүн төсөн мөс өнөөдөр одоо ахын дээр анх удаа цааны махад. Ямар хамттай бай. Гүй зүгээр шууд хөлс гарч байна. Гаднаас би бас жоохон даарч орж ирсэн зүгээр ингээд шүл тавал нэг хоёр очил үс гараад. Ямар гоё. Би бол одоо энэ хүүтэнд танаад одоо уртсан тоногч байгаа хүн энэ хоолоос бас нэмж иднэ. Аа и дарэ. Гүй бол шүн бас өглөө басхад бас нэг даарад тавгүй ончих бай бас энэ сайн хоолдож явбал дэр та. Энэ уртсан тоногч нууц юм биш үү? Тэгэл байх. Халуун жанартай. Сайхан шүлөө уугаад унтчихлаа. Нилээ тостой шүлөө. Тэгсэн бол тостой шүлийг идээд нэг хоньны тостой шүл гэдгээр бас нэг жоохон ингэ полигдох гээд байж шээ. Тэгэхээр их тийм юу байна? Дан хар махны шүл болохоор тийм тослог багтай юм байна. Тэгээд их сайхан шүлөө. Тэгээд манай өвөн гатлууд бас богийн мах их хэрэглэдэг. Шарч байна. Тэгээд хям хийдэг. Өнгөрт байдаг буг одоо манай энэ цаа буг хоёрын хооронд ер нь хоорондоо төстэй зүйл юу байна? Өөр зүйл бас байна уу? Оо, тэрлэм яг энэ оймодод байгаа бог, богиг бид нэр иддик. Ийм имерхүү бог Унгард бахгүй. Бид нэр жанхан дулаахан газар очраас бид нэр ийм бог амдрах чадгүй байна. Монголын засгийн газраас цаатнуудын хувьд үндэсний цөөх шүү дээ. Бас язгуур соёл, өв соёлоо ингээд хадгалаад авч явж байгаа улсуудын хувьд тодорхой хэмжээний нөхөө олгоур өгч байгаа. Энэ юу нэ амьдралд юу хэр одоо сайн нийцтэй байдгийн. Зарим хүмүүсийн хувьд бол бас ингээд хамаагүй ингээд бэлэн тэтгэр ч юм уу ийм хишиг өгөхөр бас энэ цаатнуудад бас их тийм дэми зүйл гэж ярьж байна. Ер нь энэ хэр дэмтэй зүйл юм бэ? Бас их сайн зүйл мөн үү биш үү? Та юу гэж боддог вэ? Одоо тэрний хүчээр л одоо бид нэр одоо амьдрч байна. Тэрний хүчээр цаа мал мань өсч байна. Одоо тэр одоо биднийг тийм одоо тэр засгаар тэгж харж үзээ үжих гэдэг одоо бид нар юугаар амьдрах вэ? Цаа нэг чад мах шүү гэдэг одоо өхөр одоо хоньё маш их олноор нь ядлаад тэгээд одоо машин тэврээр тэрлээд авах юм байхгүй. Одоо сүү цагаан гэдэг нь жоохон юм гарын тэрнээс нь одоо хэсгэн өөртөө хэмжээнд л хэрэглээл. За хүүхдүүд орж ирж байна. Хичээл хаан сурж байна хүүхдүүд. А цагаан урлууга хичээлдээ явна. 30 хэдэн км. Хичээлдээ юугаар явж байна? Явах уу? Машинаар явах уу? Оо за. Намар мартай. Энэ та хэдийн өөрсдөө хийж байгаа талах уу? Тийм өөрсдөө хийж. Юу гэдэг нэртэй вэ? Хөнгөн. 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 Яаж одоо энийг хөүлгэж? Одоо өрийг аарна л хий. Давс хийгээд ус хийгээл. Усаа дуурай. Болосон гэж нэг үг байна. А норон болохыг хөнгөн гэж нэрлэдэг юм. Энэ нэрийг. Дамттай жаахан хооллаа. Миний хөүлс бас гарч байна. За баярлалаа.
Заагаад ахын та нарт сайн дулаангаал төлөөд өглөө. Тэгээ та нар одоо нэг 2 юм уу 3 давхар хөнжилтэй тэгэл болдог да. Заагаад та нар сайхан амраарай. За тэгээ. Та ч гэсэн сайхан амраарай. Сайхан амраарай. Бас өдөр нь хэлж байна энэ баримжаа. Галын талаас бол халууд үгээ ард талаас үгүй шууд сингэж штэ гад. Би бол өчгөө байгаа юм шиг байна. Би бол ингэж бодлаа. Сая цааны шүл угаад хөс горж гээ. Яг хөө тийм байна л да. Тэр 8-аа шахацсан байгаа гэрлүү ер нь хойлоо. Бараг тийшэл ханах юм болов. Гадаа ч одоо өдөр 37-8 тачигнжсэн одоо шүн чин 45-6 хүрэн штэ. Би бол ер нь барахгүй ах л гэж бодож гээ. За одоо тэгэл хайв гэж бодож гээ. Үзээ да. Одоо унтах гал үзээ да хайлаа. Энэ урц чинь бол дээр үеийн одоо яг хуучны уламжлалаараа энэс за 1.5 дахин жижиг байсан юм байна. За тэгвэл тэр одоо энэ урц чинь болохоор их орчин үйлчилсэн байж та тий. Брезенттэй ингээд хийцэн. А дээр үед болохоор нөгөө цаа болон буг гөрөөсний арьсаар ингээд хийчдэг байсан болохоор жижиг өшөөс арай дулаахан байж та. Арай дулаахан тийм байсан юм болов. Би бол энд ингээд 2-3 цаг бол хойлоо байна. Тэгээ шүн нөхдүүд унтцаа нойло 2-3 үед хаалган цохоод орохоор нөгөө нөхдүүд чинь бас басах гэж хүний нойрыг авах учраас хойлоо бол ямар ч байсан модоо түлч нэг жоохон байж байгаад одоо болохгүй бол гэрлүүгөө очиж хонийлгсэн санаатай байна. Заавар гэл хэрхүүд одоо нуруунаас уу зүгээр ахт хэсэг гинж шин чинь гадрааг юм шиг шүү дээ. Хүтэн байна. Хүтэн байна шүү. Нөгөө нэг шүн дулаан хаанаас мянгалан гиснэг үг байдаг та. Надад тэр санаа бууж ирсэн. Одоо хоёлоо тэгэл болохгүй л одоо тэгэл хаалгын одоо зөгч байгаа л орондоо тэгэл. За иймэрхүү л байдалтай байж ин амнаас уур гарч штэ энэ дотор гал түлээд байгаа мөртлөө. За нэг иймэрхүү л байдалтай байж ин. За анх хаалгаа өвчихгүй болтой шүү. Та урчин цаатай тонход ямар байсан бэ? Ер нь цаа буугийг үзээд танд одоо ямар сэтгэл төрж байна? Оо, маш их сонирн байсан. Цаатангуудын хэлийг ойлгохгүй мөртлөө нарийн өгнүүдийн за ингэж хэлэхэд юу гэж хэлж гин, яаж хэлж гин гэдгийг ингээд хараад яваад байсан чинь одоо цамц гэдгийг килэн гэж ярьж гин. За одоо гилмэггүй зөрүүд өхөр гэж одоо манай оройн хаачууд ярьдаг штэ. Тэгэх гилмэггүй гэдгийг гилмэг гэж одоо ярьдаг. Манай урай хаачуудтай ер нь гэдэг ер нь нэг язгуурын хүмүүс юм болов гэж бодлоо. Ховтын мөнх хайрхны урай хаачуудын ярьдаг үгнүүдийн бараг 30-40% нь бас эдгээр ярьж байна. Аялга нас хоорондох төстэй юм болов. Би тэгж бодлоо. Аа тийм байна. Тэгээд зарим судлаачдын тэднэр бас бүр дээр үехээс нэг уйгурас салаад энэ дэрсэн гэж нэг юм үзэл байна. Гэхдээ бас Монголоос хэлчин шалвар, чахан турк маягаар яригдсаж байна гэж би ойлгосон. Гэхдээ уйранчуудтай бас орхон. Таныг бас энэ хүүтэн, бас Монголын хүүтэн энэ уур амьсгалд аялж байгаа чинь танд бас зориудаад манай монголчуудын бас хийдэг юм хөөндэй гэдэг гоё юм Монголын гоё гутал байгаа. Та миний гутлыг хараарай ийм. Оо тий. Адууны арьсан. Доороо ийм зузаан уултай. Тэгээд дээрэс нь адууны ширээр ингээд хийчихсэн. Их сайхан төшөктэй гутлаа. Оо цаа. Би танд бас таны арьсаарыг би асуугаад байсан. Тэгээд тань таарах болов уу гэдээ би танд бас энэ бидний бас. Оо цаа. Маш их баярлаа. Ийм сайхан. Манай нэвтрүүлэгтээ хамтарч ажиллаж байгаа. Бид нар ажиллаж байгаа бас хөдөө. Оо, ястаа гоё. Гоё гоё. Маш их баярлаа. За, танд ястаа гоё таарж байна. Тий, баярлаа. Баярлаа. Монголд ер нь олон жил ажиллаад сайхан одоо монголчуудын төлөө их зүйл их судалгаа хийж байгаа юм чинь хөдөө орон нутгаар их авах бах. Тэгээ танд ингээ бас сайн сайхныг хүсье аа тэгээд. За, за баярлаа. Баярлаа. Тэгээ манай Бурмалаа сайд маань одоо ингээд аялал маань дуусаад бас их ажилтаа очираас бас ингээд Улаанбаатар руу одоо буцчихъя. Тэгээ танайгаа бас бид нар гаргаж игээ. Тань тэгээд за. Аян замдаа сайн аваарай.
нефтрүүлгийн ерөнхийвэн тэтгэгч, Их Монголын нууц төвчөө нийгэмлэг. Өнөөдөр ч одоо ер нь налаагаад их сайхан өдөр байна уу? Оо, сайхан өдөр байна надад чинь ястай. Наалаг сайхан өдөр байна. Миний аав аймаг дээр одоо Цөндөв шимчгээд хүн байсан. Та таних уу, таныг одоо их ойрхон байсан гэж би бас сонсоод зориод төрөөд ирлээ. Оо, ястай зори, ястай миний найз ясан ястай юм. Сайн ястай зэр манай хөвсгөлдөө Монголдөө нэгтэй сайн эмч ясан ястай. Артемндаа бол одоо энэ хайран ачгүй найзуусан мундаг эмчээс минь найз одоо энэ хайран би найз ингээ хөөтэй найзэр ингэж уулзна гэж бодж явасан гоо ямар ч та сайхан одоо ши одоо аав шиг одоо сайхан эр болсон байна. Бүтэн аав аав л харагдаж байна би харахад. Адилхан харагдаж байна. Адилхан харагдаж байна. Цүргийн толгой хэдуулж байна таны? Одоо энэ чинь 600-аар 700-га цаа байна энэ бүх өрхөн одоо нийлээд баруун зүүн тайган яг одоо хоёр нийлээд 2000 гараад явчих байна да цаа бол өсч байна. Амьдрал ах хоёр нь ямар байна хаа одоо? Оо яах вэ айгүй одоо ингээл төрийн бодлогоор одоо бидэндээ бас тэр дэмжлэг өгөөд гоё байна одоо. Манай цаатан эргэдгээд ингээд нэг юм тустай юм шиг байгаад идэг. Гэтэл бид нар чи ерөөсөл нэг 400 жил 500 жилийн өмнө ингээд түүхийг шөхөд үзэх юм бол нэг л улсууд байсан юм байна гэж ойлгоод байгаа шүү дээ. Одоо та нэг түүхийн талаар нэг товчхон хэлж өгөөш одоо. Уранхай гэж одоо том Монголын их үндэстэн байна гэж ойлгож байгаа. Тийм одоо биднийсээг одоо яагаад одоо анхан одоо цаагаар оноо анхан одоо нэг цөөнг болохоор цаатан гэж нэр өгсөн. Тэгээд сүүлийн үеэр бид нэр туваа улсууд гэдэг бий болоод дээрийн өгсөдөн яриагаар одоо бид чинь одоо Урянхай л одоо хүмүүс шүү дээ. Урянхай ястан одоо биднээс омок одоо яст тэгээд одоо биднээс ахд өнөр байна одоо тэгээд тэр хобт аймаг тэр баян өлгийн энэ уфс тэр талаараа бас бидний тийжэл ахд өнөр байна зөндөө байдаг гэж биднээс имээ байна тэгж ярьдаг байсан. Бид одоо нэг л хүмүүс гэж ярьдаг байсан. Монголчууд нэг 9 үе мэдэж явна гэдэг шиг одоо 9 үе үгүй одоо дээш 10 үе гэхэд бол бид нар баг ахトゥ төрөл садж явах ийм улсууд юм байна. Тэгээд аавынхаа автамын бас найзлж явсан бас ингээд сайхан ахтайгаа уулзсандаа их баяртай байна. Цаашдаа одоо ахтайгаа жоохон ойр холбоотой байна гэж бодож шүү. За баярлалаа чамтай ингээд таарсан чиг баяртай байна. Тэгээд чамтай холбоотой яваа тавиан стаж ина ажилч намжилт амжилт энэ сайн сайн ад жаргал хийсэн яриа. За баярлалаа. За бидний хувьд ингээд сайхан цаатан айлт Уранхай чуудын ха дунд ингээд сайхан хоноод хоёр чончуудаа ер нь их сайхан амарлаа. Ер нь бол энэ бас энэ хүүтэн уур цаг уурт бас дасах шинжтэй юм бэ. Анхны өдөр хоёулаа нэг хөглөлөө штэ. Нэг уурцсан тон чадахгүй. Одоо бол нэг дахиад хий тончул ер нь хонхоор юм байш шүү. Аа ер нь дасаад явчих шинжтэй биш юм. Тонд ер нь бас жоох аялаг ороод байна уу бас. Аялаг орох гэдэг. Хаал идэх юм биш үү? Идэх шүү гэдэг аялал орцсон явж явах шиг байна. Одоо явах юм биш үү? Хөдлөх юм биш үү гэдэл ингэж ярина. Би тантай бас нэг санал хуваалцъя гэж бодоод байна л да. Энэ бидний энэ сайхан энэ цаатангуудыг би ингээ харж яхад жоохон надад сэтгэл дундуур зүйл бас байна. Бас сайхан зүйлүүд бас байна. Цаатангууд маань яг тэр хуучныхаа ориг яг амьдралын хэм маяг нь бас нэлээ өөрчлөгдсөн байна. Ялангуяа цаатангуудын урц маань сүүлийн тэр одоо Хятад Орос брезентээр хийгээд арай жоохон том болчоод байна. За хоёрдугаарт нөгөө манай Монголын жуулчид эрэхтэй цаатангуудыгаа бас нэг тийм жоохон сайхнаар хандахгүй. Тэгээд энэ гадны жуулчдад бас үйлчилж байгаа цаатангуудын маань үн бүр их бага санагдаад байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө манай Монголын үндэсний зөв 500 гаруй хүн энд ингээ сайхан амьдарч чинь хуучныхаа амьдралыг аваад үлдчих ингээд эргээд бодохоор энэ нөхдүүдийнхээ бас ерөөсөд дэлхийд нэг цөөхөн хідэн оронд байгаа штэ. Амьдралыг нь одоо чанарыг нь дээшлүүлэхийн тулд үнийн нэлээ өсгөж өгөхөөр цаатангуудын аяг тавг шангын яг тэр дээр үеийнх нь хээгээр нь гаргаад ингэхгүй бол зарим айлууд нөгөө хятадын одоо янз янзын шаазан пивэр шанаг гэдэг хэрэглээд байх юм. Та энэ тал дээр юу гэж бодож байна?
Лунгуй одоо сум орон нутгийн зүгээс нь а мөн аймгийн одоо засаг захиргааны зүгээс. За цаашлуул одоо засгийн газрын төвшөнд бодлогоор бас дэмжиж өгөх хэрэгтэй байна гэж ойлгож байна. Тухайлбал одоо Финландд тийм ээ. Та чинь Финланд явж ирсэн шүү дээ. Лапландд очиж ирсэн. Тэнд очиж байгаа тэр бас цаатангууд байна, цаа байна. Түүнийг одоо гадны дотны зуучд нь очиод үзэхэд 250 300 доллар гэж хүртэл байж идэг. Тэгэхээр бид нарт бол бас энийг тэр газруудаас суралцаад нааш нь бодлогоор бас нэг ингэж хөгжүүлэх боломж байна уу гэж харж байгаа. Тэгээ манайхан гэхээр Монгол гэхээр юм бүхэн хямдхан байдаг байх ёстой биш шүү дээ. Гэтэл зүгээр нэг 20 мянган төгрөг бол цаа уна гэдэг. Гэтэл ямар одоо гадаадад энийг бас ойлгож байна. Энэ одоо ориг натур амьдрал гэдэг чинь хэний ч зохиосон зүйл биш ингээд байж шүү дээ, тийм ээ. Эхлийн тойрны нэвтрүүлгийн хойд бол 2 хоногийн хугацаанд маш их зүйлийг ойлгож авлаа. За бас нэг юм зүйлийг хэлэхэд энэ аяллыг бас сайхан зохион байгуулж ерөнхий ивент гэдгээр ажиллаж байгаа манай Монголын нууц төвчөө нийгэмлэг. За манай аялал жуулчлалын газрын дарга одоо Ариун Гэрэлдүү мань бас энэ цаатангуудын мань энэ амьдрал энэ бүх айл амьтантай уулзаж хаан зураг авах бүх одоо координацыг аяллийн бас чиглүүлэгчийг хийж явж ирсэн. За тэгээ энэ сайхан байгууллагынхаа хамт олон бүгдээрэнд бас нэг баярлсан талархсан аа илэрхийлье. Хажосандан харакэрдэ хаяташтэ самагалдай харавэкэ гөрвэнгишэ хаяташтэ ботарворон дорасандан харакэрдэ торгохэлэ самагалдай топтавэкэ гөрвэнгишэ торголатэ ботарворон. Хүн бүрийн амьдралд санаан дурамгүй гайхамшигтай өөрчлөлт ирдэг. Энэ бол аялла самс хандралын баяр баясгал юм. Түүнийг та зөвхөн мэдээд амсаад өнгөрөх биш, харин үргэлжлүүлж анхны алх маань зоригтойгоор хийх нь чухал. Мянган бэрийн аялал нэг алхмаас эхэлдэг. Аяллийн тойрог, энэ бол таны нэвтрүүлэг.